том тулгай компани болоод том одоо энэ нүүрсний зах зээлийг өөрөө бизнес мөчлөгийнхөө хувьд бас оргил үедээ явж байгаа гэдгийг одоо хүн бүхэн л мэдж байгаа. А яг энэ оргил үеийг бид нэр зэрэг ашиглаж байна вэ гэдэг дээр бол асуултын тэмдэгтэй баг. Одоо алдагдсан боломж, ирээдүйд алдагдах боломжийг харуул. Алдагдсан боломжийг бол асар их хэл зүйл ярихаар л болж ах шиг байна л да. 30-40 сая тонн нүүрсний тээврээс одоо өнөөдөр яг 10 сая тонн нүүрс борлуулж байна. Үн цэнийн нэмэгдлэг зүйл тэнд байхгүй. Яг л одоо боломж бололцоотой компани, оргил үедээ явж байгаа компани яг л түүхийн нүүрс зардаг, яг зардаг хэвээрээ. Ирээдүйд хийгдэж байгаа хөрөнгө оруулалт, ирээдүйд төлөвлөж байгаа зүйл, тэр кокс кимийн үйлдвэргээд олон зүйл тэр нэг төсөл тэлсүүн хэмжээний ганц хоёр зүйл яригдаж байгаа шиг байна. Дахиад засаглалын хувьд энэ компани байна яг ямар байгаа вэ? Шийдвэр гаргалтын хувьд яг ямар байгаа? Нэг тийм хаалттай компани л харагдаад байдаг. Яг одоо зүгээр зарим нэг жишээл гэхэд яг одоо борлуулалтын гэрээ гэдэг зүйл яг өнөөдөр одоо яг ямар байдлаар хийгдэж байна вэ? Тэр нээлттэй дуудлага худалдаа гэдэг зүйлээр энэ борлуулалтын гэрээг хийж болохгүй юу? Энийн цаанч л нэг хардлага сэрдлэг тоонд нь тэдэн долларын авилга өглөг гээд янз бүрийн зүйл эргэдээд л яваад байдаг шүү дээ. Тэр нэг биржийн хууль гээд өргөн баригцэл гэж нэг энэ чинь одоо энэ хугацаанд нээлттэй дуудлага худалдаа гэдэг нэг индексийн тэрийн зүйл бас эргэдэг юм байна лээ. Гэтэл ямар ч байсан нээлттэй дуудлага худалдаа гэдэг зүйл энэний цаан баймар санагддаг. Энийн дээр бас нэг тодорхой хариулт хэрэгтэй байна. А ер нь тэр бизнес төлөвөө харж яхад энэ жил 10 сая тонн 25 он хүртэл 12 30 40 эсээр байгаа 50 сая тонн нүүрс зарна гэсэн байна лээ. Тэгэхээр хиттийн зах зээл дэлхийн зах зээлийн эрэлт чи яг ямар байгаа юм? Хиттийн зах зээл болоод зөвхөн хоксийн хоксчих нүүрсний импортыг харахад одоогор нэг 50 60 сая тонн нүүрс хит чин дэлхийн зах зээлээс авдаг гэсэн тоо харагдчихсан. Хиттийн хэрэгцээ. Гэтэл манайх дангаараа 50 сая тонныг зарчна гэдэг энэ тоо чи хэр бодиттой тоо юм? Дэлхийн эрэлтийг үснэ гэж үзэж байгаа юм уу? Яг одоо албан бус мэдээллээр өнөөдөр цагаан хатан дээр 7 сая тонн нүүрс буутсан байгаа гэж хэлнэ тий. Өдөрт 100 машин гарч байгаа гэсэн. Сая тэр 20 хэдэн сая тонн нүүрс мөрс чинь боломжтой юу юм? Одоо борлуулалтын тээвэр логистикийн хувьд олон зүйл талаас яг одоо өнөөдөр байгаа тэр цагаан хатан дээр байгаа 7 сая тонн нүүрс гэдэг энэ яг өнөөдрийнхөө нөхцөл байдлыг өнөөдрийн борлуулалт өнөөдрийн За бомбын асуудал, тээврийн асуудал дээр одоо өнөөдрийн байдлаар бол гашин сухатын терминал, за бас одоо ганцтай тоонлогоо илгээс шивээ хөрөн дээр бол нарийн сухатын орд терминал, хоёр терминал байрлуулсан байж байгаа. За өнөөдрийн байдлаар бол шин сэргэлтийн бодлогыг очих төр бас хэлсэн. Шин сэргэлтийн бодлого дээр одоо бас яг үнтэй холбоотой гашин сухат бомб төрх терминалын асуудал, үүн дотор бол төмөр замаас төмөр зам руу шилжүүлэн ачих, төмөр замаас авто зам руу шилжүүлэн ачих зэрэг одоо ийм шилжүүлэн ачих байгууламжууд. За мөн одоо хятадын талын нэлээд одоо бас юу хийж байгаа, одоо ач холбогдол өгж байгаа энэ AGV гэж яриад идэг одоо жолоочгүй ухаалаг одоо тээврийн систем. За мөн одоо бас өмнө танилцуулж ирсэн тэр агарын контейнер, кабел контейнер гэж яриад идэг эдгээр төслүүдийг ер нь боломжтой хэмжээгээрээ ер нь биднес 2026 он хүртэл бол хятад улс нүүрсний хэрэглээг бол одоо максимум хэрэг өндөр одоо өсгөх боломжтой 26 оноос хойш үе шаттайгаар бууруулна гэсэн учраас бол бид нэрээ үүнийг та уйлдуулж одоо нүүрсийг гаргах, экспортлох бүхэл боломжийг бол хайж шин сэргэлтийн бодлого дотор тусгацсан байж байгаа. За бүтээн байгуулалтын үндсэндээ гол асуудлууд бол эрдэнэс тавлгаа дээр маш ойлгомжтой дараалтай байх хэрэгтэй. Нэгдүгüүст өнөөдөр байгаа энэ уурхайгаа бид нар үр ашигтай өндөр өгөөжтэйгээр ашиглах асуудал. Энэ бол хамгийн гол асуудал байж байгаа. Бид нар өнөөдөр энэ байгаа сайхан ордыг зөв дараалтаар зөв технологийн дагуу ашиглах. Энэ дээр болохоор л одоо биднээс хэд мэдээж яриг гол зүйл бол амжиж 26 оноос өмнө ахиух нүүрс гаргах. За энэтэй холбоотойгоор нэгдүгээр одоо өртөг зардал бууруулах, шилдэг технологи нэвтрүүлэх буюу одоо роторны экскаватор, конвейерийн хослол, цахилгаан экскаватор, конвейерийн хослол, за цахилгаан экскаватор том авто тракны, дампны хослол гэсэн энэ хослолоос технологийн сонголт хийж маш зардал багатай технологио сонгох. Хоёрдугаар та одоо ил аргаар ашиглаад дараа нь дал аргаар ашиглах биш, ил аргаар ашиглаж хахад хооронд нь харилцсан одоо нөлөөлөхгүйгээр дал дорхоогоор ашиглах ийм нөхцөл болцоог бид нар одоо хийсэн технологийн бас судалгаа хийцэн байж байгаа. За гуравдугаарт мэдээж явагдаж байгаа төмөр замын төслүүд бол нүүрсний тээвэрлэлтийг бол одоо өртөг бууруулна. Энэ бол өндөр өрөөгөөчтэй төслүүд байж байгаа. За үүний дараагаар бол мэдээж бид нар одоо боловсруулах
үйлдвэрүүд гүн боловсруулах, удахгүй нүүрс маань өнөөдөр яг хатуу ашигт малтмал хэлбэрээр шатаах гэдэг асуудал бол одоо 26 оноос хойш цаашаа буурах учраас бол нүүрсээ гүн боловсруулах эхний шатны буюу одоо баяжуулалтын асуудал өнөөдөр үйлдвэр эзэнтэй болж байгаа. Баяжуулах үйлдвэрийг барих гүйцэтгэж шалгарсан байж байгаа. Энэний дараагийн шат нь боловсруулалт эхлэнэ. Боловсруулалт эхлэхээр нүүрснээс 400 гарад янзын бүтээгдэхүүн, гоо сайхны бүтээгдэхүүн эм тэрэнээс ахуулаад каучук, за тэгээ шатдаг хийгээд энэ гүн боловсруулах руу явах чиглэл рүү ажиллаж байгаа. Энэ чиглэлээр бид нас Герман бол одоо нэг номерт байдаг. Хятад бас өнөөдөр бас шилдэг тийм нүүрс гүн боловсруулах чиглэлийн технологитой улсууд эдгээр улсуудтай хамтран ажиллах чиглэлийн санамж бичиг байгуулсан ийм асуудлууд бол байж байгаа. Тэгэхээр гол нь бол ордоо зөв ашиглах, за ахиухан гаргаж экспортлох, за нүүрсийг гүн боловсруулах руу хөгжүүлэх. Хатуу ашигт малтмалаар шатаана гэдэг асуудал удахгүй байхгүй болно. Тийм учраас бол нүүрс гэдэг ашигт малтмал өөрөө үн цэнэ алдахгүй. Энийг бол бид нас улам зөв боловсруулах чиглэл рүү ажиллах ёстой. Энэ чиглэлээр хөрөнгө оруулалт хийж байгаа.